Би өөрийгөө мэдсэн цагаас хойш загасчилж байсан бөгөөд энэ бол миний жинхэнэ хүсэл бөгөөд боломж гарвал загасчлах. Завч өлөө маш хомс байгаа энэ үед хэдэн жилийн өмнө 15 настай байхад энэ үх олдсон юм. Би хаан ч үгүй газар амьдардаг. Миний байшингийн хажууд хойн дундуур горх урсаж байгаа. Би нэг өдөр хичээл харсны дараа горхинд загасчлахаар явсан. Горх нь хагас шиг хойн дундуур нэг хагас мөлийн зай. Аялал ердийн л эхэлсэн. Би шууд горх руу хүргэх хойн дундуур зам авсан учраас энд хүрэхэд ямар ч асуудалгүй. Горхинд очсны дараа би голын ирэг дээр суугаад загасчилж эхэлснээс 30 минутын дараа нөгөө алаас модны мөчөр хуурах чимээ сонсогдож эхлэв. Голын цаана би хөдөлгөөнгөө болж чимээний их усүрийг хайж нүдээ бүлэлцүүлв. Би цацаг хяруулнуудыг харлаа. Би намхан мөчрүүдийн дундуур эднийг гайхуулахгүй бол болгоомжоо хэдэн минут сууж ажиллав. Гиний дагаар хөөрч над руу нисв. Тэд миний олгоо дээгүүр нисв. Энэ нь хачин байсан. Учир нь идэхгүй гэдгийг би мэдэж байсан юм. Ихэвчлэн эднийг айлгсан зүг рүү нисдэг. Тэд горхны эсрэг алдгаа эсвэл зэрлэг нохой харсан байж магадгүй гэж би бодсон. Би бас анчин бөгөөд хэрэг би ааруул гэж бүслэхийгээрээ 22 калибрын гар буу авч явсан. Махчин амнаа улгараад би гар буугаа гаргаж орчноо маш болгоомжтой ажиглаж босоод дараа нь би харсан. Горхны нөгөө ирэг дээр модон ард зогсож байгаа нэг ирийг харсан. Магадгүй амны ардын зайд өвний зүүнүүдийг харж болно. Нарсны ард сууж байгаа хүрэн урвсэ. Би гидсэндээ зүрхээ унгаад би амьдардаг гэж хэлсэн. Хэний ч очихосгүй хөдөөний зэлүүд газар би юу болох вэ гэж бодоод хөлсөө цувал сандарч эхэлсэн. Эр хүн намайг харсан гэдгийг мэдээгүй байх гэж бодоод би бүхийж загсны хэрэгсэл буургаа шуурч аваад хэвийн хэмлэлээр алхаж эхэлсэн. Надад гар буу байсан ч би эр хүний муудалцахыг хүсээгүй. Учир нь би эр зэвсгэлсэн эсхийг мэдэхгүй учраас би араасаа 10 алхам монд эргэж хараад араас минь хүн дагаад байгаа эсхийг хараад дараа нь би эхэлсэн. Чанга бараг аянга цахилгаанаа адилхан хөлийн чимээ сонсогдож эргүүж намайг гүйцэж өрүүлж эхэлсэн. Би нэлийн спорлог залуу л да. Гэхдээ би үүнийг ардаа орхиулж чадсан. Явхад ердөө 4-1 орчим миль үлдсэн байсан чинь хөлийн чимээ дахин сонсогдож эхэлсэн. Ойрож би эр хүнийг бараг 1 миль гүйсний дараа хэрхэн хурд авч байгааг ойлгоогүй би ямар нэгэн зүйл хийх ёсоогоо мэдэж байсан. Би буугаа суулан авч эргэж яг дунд хэсэг нь 2 удаа буудсан нэр чадхын хэрээрээ хурдан зогссон. Тэгээд эсрэг зүг рүү дахиж эхэлсэн би дахиад нэг будчихвол яах вэ гэж бодсон. Тэгээд би гүйсээр байгаад эцэст нь гэрээ хурч бүх хаалгаа цоожлоод унлахын өрөө рүүгээ гүйсэн. Би ганцаараа байсан болохоор өөрийгөө хамгаалах эсвэл цагдаа дуудах ёсоо гэсэн үг. Цагдаа нар надад ихгүй байх вэ гэж айгаад цагдаа дуудаагүй. Иймээс би 12-ийн калибрын энгийн бууга бууны сейфнээс гаргаж ирээд далавганы ширээний ард суув. Би мөнх юм шиг санагдал хүлээсэн. Ямар нэг зүйл болохыг хүлээж байл аавын нэг машин орж ирж байгааг сонсоод гадаагүй гарч юу басныг хэлэхээр очлоо. Юу басныг аавд хэлэлээр хүнийг хайж олох ёсоо гэж зүгсний дагуу би тайсан. Дахиж ир хүнийг хизээж хараагүй.